За тэгвэл одоо та бүхэндээ энэ хүү Silver Play Bot-ыг авах хүртлээр Золбоо TV YouTube-ээс хідэн төгөрг олсноо та бүхэндээ танилцуулъя гэж бодлоо. За сайн байцгаана уу? Золбоо TV та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За өнөөдөр тэгэхээр Золбоогийн удаан тэсийн ядан хүлээсэн YouTube-с өгдөг шагнал Silver Play Button ирсэн байгаа. За тэгэхээр өнөөдөр та бүхэндээ энэ Silver Play Button-о задлангаа энэхүү шагналыг ер нь хэрхэн яаж YouTube-с авдгийг. За би яагаад ингэж удажээж энийг авах хүссэн. За түүнчлэн энэ Silver Play Button гэх шагналыг авах хүртлээ Золбоо би YouTube-ээр хэдэн төгрөг олсон юм. 2019 оны 4 сарын 22-нд анх YouTube-ээ эхлүүлээд өнөөдөр 2020 оны 12 сар хүртэл хэдэн төгрөг олсон байна. За түүнчлэн энэхүү шагналыг авсан сэтгэлдээ та бүхэнтэйгээ хуваалцъя гэж бодлоо. За тэгвэл бүгдээрээ хамгийн түрүүнд эхлээд энэ Silver Play Button-оо задлж үтцгээе. За ямар ч нэг юм хайрцагтай хар хайрцагт ирсэн энэ YouTube-ийн имплементээ за тэгээ манай гэрийн хаяг энэ төр бичсэн ийм хайрцаг ирсэн байна. Үс сонголоод үзье. Хүмүүс удаан хүлээлгэлээ те. Гэтэ хүмүүс ер нь Silver Play Bot-ыг ирэхээр л YouTube-с бүр их мөнгө орж ирдэг гэж бодоод байдаг юм шиг үү те. Энэ бол мөнгөтэй бол ямар ч хамаагүй. YouTube-с ордог орлоготой бол ямар ч хамаагүй. Зүгээр л 100,000 subscribe хүрсэн үед урамшуулал болохос нэгсэн до одоо нэг хүнд чи одоо цом медаль энэ төрөй шагнадэ штэ яг түнтэй л айлах гэсэн. Энэ дотор бас мөнгө төгрөх байгаа гэж бодож болохгүй шүү. Одоо мөнгө ээл уу сайн л юм те. Ядаж нэг $1,000 хийчихдэг бол. Зя. Ийм гэлгаруутан дотор хийсэн байх юм байна. Зя. Тэгээд энэ хайрцагт чинь өөр юм байна уу? За энэ нэг юмд өнөр танаар оруулдгүй муутгуултгүй нэг юм дотор нь зүйлийг бас хийсэн байна. За бас нэг юм дотор нь юм даруулхан цаас гарч ирж байна. Өөр юу байна аа? $1,000 гараад ирэх юм байна. Тэгэхээр хаосч шүү би тийм шуналтай хүн бол биш. За тэгээд ер нь бол дотор нь хаосчих шиг боллоо. А хэрэггүй юм уу да нэг тал руугаа шилжүүлээ. За бас дотор нь юм YouTube-ийн захирлынхын гарын үсгтэй юм баяр үргэ гэсэн бичиг гэсэн байна. За тэгээд унших юм бол where you are very very good баяр хүргээ 100,000 subscribe хүрсэн тэгээд цаашдаа улам их чигээрээ энэ тэгээд хүн болгон бас 100,000 subscribe хүрээд байдггүй та үнэхээр сайн ажилласан гэсэн ер нь баярын бичиг байна тэгээд thank you very very much улам бичигээрээ гэсэн байна. За тэгвэл бүгдээрээ одоо яг чихэн Silver Play Bot-но ингэж оруулах нь гаргаж үлдсгээ. За үчи бич эхлэх яг өөрөө хартах. Яг өөрөө анх удаа харж үзэж байгаа болохоор бас сайн санагдчихээн. За тэгээд энэ дээр President to Zolbo TV for passing 100,000 subscribers гэсэн бичгтэй байна. Доор нь YouTube гэж бичсэн. YouTube-ийн юм тоглоулдаг имплементтэй. За, ийм шагнал маань ирсэн байна. Тэгэхээр цаашдаа 100,000 дагагчтай олон Монгол YouTube-рууд гарч ирэх байх. 100,000 subscribe хөрөнгөөт л шууд YouTube-аас оо баяр үргээ танд бэлгэж чинь явуулсан шүү Silver Play Button явуулсан шүү гэдгийг багсан чинь үгүй юм бэлээ. Бид нар өөрсдөө 100,000 subscribe хөрөнгөөт YouTube руу одоо нэгсэн доо мэйл бичнэ. Би ингээд 100,000 subscribe хүрчлээ. Шагналаа авмаар байна. Миний YouTube-ийг ингээд шалгаж өгөөч гэсэн мэйл бичнэ. Тэнгуут YouTube-аас танд руу нэг юм уу хоёр хамгийн дотор хариу мэйлийг бичих болно. Одоо таны YouTube channel-ыг шалгаж үзээд ямарваа нэгэн асуудалгүй байх юм бол окей 100,000 subscribe хүрсэн чинь баяр хүргэе. Таны channel-ыг шалгаж үзлээ. Ямар ч асуудал алга. Танд энэ Silver Play Button авах тэр линк хаягийг явуулсан байгаа шүү гингууд. YouTube Studio гэж байгаа те. Тэрэн лүгөө ороод үзэнгүүт танд нэг юм дээр нь линк хаяг явуулсан байгаа. Тийшээ дараад оронгууд
энэ Playbot-ыг авах нууц дугаар мөн таны гэрийн хаяг одоо энэ YouTube-ийнхаа нэр энтрийг бичих тийм одоо линк хаягийг явуулсан байдаг. Тэрийг бичээд ерөөсөө 2-оос 3 7 хоногийн дотор хүрээд ирд юм бэлээ. Тэгэхээр би юу яагаад ингэж утсан юм бэ гэвэл 100,000 subscribe хүрчээ хүлээгээд исэн байдггүй. Тэгээд би одоо яа тийм болоо? Яагаад ирэхгүй байгаа юм бол гээд солонгос YouTuber-уудыг ухаад үтсэн чинь өөрөө заавал захиалах хэрэгтэй байдаг гэсэн. Тэгээд захиалж үзлээ. Тэгсэн чинь миний channel-ыг шалгаж үзээд надад нэг асуудал байсан. YouTube-ээс нэг анхааруулга авсан байсан. Тэрхүү анхааруулга авсан бичлэг нь ямар бичлэг байсан бэ гэхээр Тэ хүү хамтлагийн наадмаар исэн дуугийн би солонгосоор орчуулад reaction хийгээд тавьсан чинь тэр бичлэг маань зохиогчийн одоо өмчийн эрэхтэй бичлэг болж таарад YouTube-ээс надаа нэг удаа анхаарал өгсөн байгаа. YouTube та бүхэн мэдж байгаа 3 удаа анхааруулга авах юм уу? 3 удаа YouTube-ийн тэр дүрм зарчмыг зөрөх юм бол шууд YouTube сугна устддаг байгаа. Нэг удаа анхааруулга аваад тэрхүү анхааруулга нь хизээ байхгүй болд юм бэ гэхлээр 3 сарын дараа байхгүй болдог. Тэгэхээр YouTube-ээс надад хэлсэн л дээ та анхааруулга та байна. Энэ хүү анхааруулга чинь байхгүй болсон цагт бид рүү дахин мэйл илгээгээрээ тэр үчин таны энэ хүү шагналыг бид рүү өгөх болно гэд. Тэгэхээр чин аваад 1 сар болсон байсан гэдэг чинь 2 сар ялцчих хүлээгээр болчих жоох байхгүй. Тэгээ 2 сар хүлээгээддэг үлээддэг байхгүй болонгууд нь энэ шагналаа захиалсан байгаа. За тэгвэл одоо та бүхэндээ энэ хүү Silver Play Bot-ыг авах хүртлээ Золбоо TV YouTube-ээс хідэн төгрөг олсноо та бүхэндээ танилцуулъя гэж бодлоо. Солонгостойгоо манай найзууд надаас их асуудаг л да. Чи юу YouTube-игээд баяж чинь үү? Аста амар их мөнгө олж чинь үү гэж асуудаг. Тэгэхээр ерөөсөө YouTube мөдүүбийгээд энэ Silver Play Button Button аваад нэх баяжаадсан юм бол байхгүй. Тэгэхээр манай найзууд тэгж бодох нь бас аргагүй л да. Яагаад вэ гэхээр солонгос YouTube-рууд бол 100,000 subscribe хүрээл бол ер нь бол амар их мөнгө олж эхэлдэг. Сардаа Юу нь бол сайн хийдэг ютуберууд нь 10 сая 20 сая вон гэх мэтчлэн бас өөр зар сурталчилгаа ини тэрийгээд 30 40 сая бүр заа одоо нэг өндөр subscribe та одоо мундаг ютуберууд нь бол тэгээд ганцхан бичлэгээр 100 сая вон монолдог юм уу те ер нь амар их мөнгө олдог. Тэгээд намайг бас магадгүй энэ золбоо бас ер нь их мөнгө олж ийж магадгүй гэж бодож байгаа хэрэг те. Та бүхэндээ яг өнөөдөр би YouTube анх 2019 оны 4 сарын 22-нд эхлүүлснээс хойш яг өнөөдөр хүртэл хідэн дөрөг осноо одоо танилцуулж өгье. За тэгэхээр 2019 оны 10 сарын 28-нд хамгийн анхны цалин $276, 11 сард $406, 12 сард $449. За 2020 оны 1 сарын 23-нд $367, 2 сард $177, 3 сард $300, 4 сард $252, за 5 сард $98. 6 сард $250, 7 сард $382, за 8 сард $303, за 9 сард YouTube-ээс авсан хамгийн их мөнгө авсан сар байсан $744, за 10 сард $688, 11 сард $466. Тэгэхээр 2019 оны 10 сарын 28-наас 2020 оны 11 сар хүртэлх олсон мөнгө маань $51,185. Тэгэхээр 1 жилийн дотор $50,000 олсон байна. Миний хувьд энэ мөнгө бол маш их үн цэнтэй. Чамлахаар чангатах гэдэг. Би солонгос тэр YouTube хийдэг ахтай бол өөрийнхөө орлогыг нэг нэгэнгүү хэлжээсэн. Тэгэхэд тэр ах надаа юу гэж хэлсэн бэ гэхлээр би чам шиг сард ингэж их хөдөлмөр гаргаад $200-300 олдог бол би аль хэдийн на YouTube-э болцсон байгаа. Чи ч бас уйггүй явах юм а гэж хэлжээсэн. Тэгэхээр миний хувьд хэм бол би өөртөө байгаа бүх зүйлээ хаяад ч юм уу YouTube-ыг бол хийдгүү өөрөө ажиллаа ингээд цаг зав ашиглаад энэ хүү YouTube-ы гэдэг хамгийн гол зүйл нь энэ мөнгө гэдэг зүйлээсээ илүү бас цаг зав ядрах энэ төрөйгөл зөндөө шалтгаан гэж болно. Гэхдээ би өөрөө энэ YouTube хийхэд бол маш дуртай. Хичнээн ядарсан ч гэсэн өөрөө YouTube хийж байхдаа баяр баясгалантай ер нь их гоё өөрөө дуртай болохоор өдгий зэрэгтээ хийж ирсэн байх гэж бодож байна. За тэгээд Золбоо TV YouTube эхлүүлээд бараг 2 жил дөхөж явна. Энэ хугацаанд бас $50,000 олсон байна. За мөн YouTube-ээс 100,000 subscribe хүрээд энэ хүү Silver Play Button гэдэг шагналыг авсан байна. За үүнээс илүү үнцэнтэй зүйл нь одоо
YouTube-ийг хийх явцдаа би маш их зүйлийг сурсан. За мөн өөрөө бол бас маш их өөрчлөгдсөн. Долбоо гэдэг хүн ер нь юунд дуртай, юу хийхийг хүсдэг, цаашдаа ер нь юу хийх ингээд мэдчихлээ. Өөрөө өөрийгөө таньж мэдж, өөрөө өөрийгөө өөрчлөх маш том боломжийг нээж өгсөн гэж би боддог. Үн төнчлэн намайг байнга үзэж, дэмжиж, хурмын үг хайрлж байдаг 100 мянган үзэгчдэд маш их баярлалаа. Энэхүү шагналыг зөвхөн надаа өгж байгаа зүйл бол биш. Энэ бүхэн та бүхэн намайг урамшуулж байгаа том бэлэг шүү гэж би үнэхээр хүлээж авахыг хүсэж байна. Тэгэхээр энэ хүн шагналыг би хамдаа өлгчөөд та бүхний надд төгсөн том шагнал шүү. Итгэлийг алдаж болохгүй, урмын нугалчлахгүй, улам их хэчээх болно гэж өөртөө байнга хэлж явах болно. За тэгээд намайг үзэж дэмждэг 100 мянган subscribe-аа дахин дахин баярлаж талархаж байгаагаа илэрхийлмээр байна. Цааш цааш та улам их хэчээж сонирхолтой бичлэгүүдээр та бүхэнтэйгээ уулзах болно. Тэгэхээр өнөөдөр бүгдээрээ 100 мянгуулаа болсон учраас YouTube-ээс энэхүү шагналыг өгсөн. Дараагийн шагнал маань саяулаа. 1 саяулаа болох үед YouTube-ээс өгнө. 1 сая гэдэг чинь Монголын хүн амын 3/1 юм шүү дээ. 1 сая. Subscribe. Монголчууд бид нар цөөхүлээ. Би биенийгээ дэмжиж энэ subscribe гэдэг зүйлийг хайр найргуу дараад өгөөрэ гэж хэлээд өнөөдрийнхөө бичлэгийг хөндрлөё. За тэгвэл бүгдээрээ Золбоо ТВ-д дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Түр. Bye.